Өнгөрсөн 2011 онд үнэт цаасны тоош хэрэг болоод гүйлгээний үнийн дүнгээр 1-р орж байсан шарын гол хувьцаат компани үнэт цаас 2-р өдрөө дараалсан буурлаа. Өнгөрсөн 9-р сарын 25-ны өдөр 175 төгрөгөөр ханшин буурч байсан бол өчигдөр 300 төгрөгөөр буурсан юм. Шарын гол хувьцаат компаниас гадна адуун чулуу хувьцаат компани үнэт цаасны ханш мөн бага зэрэг буурчээ. Өчигдөр хөрөнгийн бирж 17 хувьцаат компани 11.3 сая төгрөг хувьцааг 11 сая төгрөгөөр арилжсан байна. 17 үнэт цаас арилжсанаас 8 үнэт цаасны ханш буурсан бол 3 үнэт цаасны ханш өсөлттэй байлаа. Үнэт цаасны ханш нь бусдаасаа хамгийн их бууралтай байсан шарын гол хувьцаат компани хувьд нэгж бүр нь 9,000 төгрөгийн үнэтэй хувьцаа 300 төгрөгөөр буурч 8,700 төгрөгийн хаалттай ханштайгаар арилжигдлаа. Өмнөх өдөр нь буюу 9-р сарын 25-ны өдөр 9,175 төгрөгийн үнэтэй арилжигдж байсан үнэт цаас 175 төгрөгөөр буурч 9,000 төгрөгийн хаалттай ханштайгаар арилжигдж байсан юм а. Дахин бол Охин аймгуудыг дулаан нар голлон хангадаг шарын гол хувьцаат компани нь олон нийтэд санал болгох энгийн хувьцааныхаа тоог өнгөрсөн онд нэмэгдүүлж нийт 10.2 сая ширхэг энгийн хувьцааг хөрөнгийн зах зээл дээр гаргасан юм а. Шарын гол хувьцаат компаниас гадна адуун чулуу хувьцаат компани үнэт цаасны ханш мөн 50 төгрөгөөр буурлаа. Нэгж нь 3,000 төгрөгийн үнэтэй хувьцаа буурч 2,950 төгрөгийн хаалттай ханштайгаар арилжигдсэн юм а. Өмнөх өдрийн хувьд ч ялгаагүй 5 толгой хувьцаат компани үнэт цаасны ханш бага зэргийн бууралттайсэн. 2 өдөр дараалсан уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хувьцаат компаниудын үнэт цаасны ханш бууралттай байлаа. Гэхдээ адуун чулуу хувьцаат компани үнэт цаас өчигдөр бууралттай байсан ч үнийн дүнгээр идэвхтэй үнэт цаасанд орсон юм. Адуун чулуу хувьцаат компани 4.9 сая төгрөгийн үнэт цаас арилжигджээ. Харин тоош хэрхээр хамгийн идэвхтэй үнэт цаасанд аялжуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Genco Tour Bureau хувьцаат компани 7,000 ширхэг хувьцаа орж байна. Харин үнэт цаасны ханш нь өссөн хувьцаат компаниудын тухайд Бэрхүүл, Монгол Алт, Монгол Сахих хувьцаат компаниуд орлоо. Энэ дотроос хамгийн өсөлттэй байсан үнэт цаасанд Монгол Алт хувьцаат компани үнэт цаас орлоо. Нэгжин 5,620 төгрөгөөр арилжигдж байсан үнэт цаас 840 төгрөгөөр өсч 6,460 төгрөгийн хаалттай ханштайгаар арилжигдсэн юм а.